Сайн байцгаана уу? Эрүүл амьдрал нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнөөдөр таны эрүүл мэндэд зарцуулсан хөрөнгө оруулалт ирээдүйн амжилтыг бүтээнэ. Та бидний эрүүл мэндийн төлөө Монгол Мэд нэгдсэн эмнэлэг үйлчилж байна. Нэвтрүүлгийн ивент тэгж таны эрүүлэнхийн төлөө Монгол Мэд нэгдсэн эмнэлэг. Эрүүл сайхан амьдрахын тулд эрүүл хооллолтын тухай ярих төдийгүй амьдралдаа хөвшил болгох зайлшгүй шаардлагатай юм а. Ингээд эрүүл хооллолтын тухай ярилцахаар Нара зүү засал эмнэлэг соёлын их хэмж клиникийн профессор анагаах ухааны магистр наран цэцэгтэй уулзахаар эмнэлэгтэр нэрэд байна. За сайн байна уу эмчээ? Сайн байна уу? Ажилтай, үзлэгтэй байна уу? Тэмцдэг хийж. За яг ямар эмчилгээ хийж байгаа юм бэ? Энэ яг өөрөө мэдрээд нэг ханиад хүрэх гээд байна гэд гэрийнхэн бүгдээрээ ханиад хүрсэн. Тэгээ одоо би ер нь бас өвдөх гээд байна гэд ирж зүй тавиулж байгаа. Манай хуучин үйлчлүүлэгч нар л да ер нь ирдэг. Ханиад хүрэх гээд ихээр одоо урдчлаад зүй тавилчдаг гэсэн үг болно. Ягаад тэгэхээр дорн тахны анагаах ухаанаар онлоор бол ерөөсөө ямар ч байсан гадны одоо хүйтэн чих ч юм уу ням бол заавал хамраар орж дамжиж тэгээ тэрнээс цаашаа яваад одоо бүх суугуудаар яваад өвчлүүлнэ гэж үздэг байхгүй юу. Тэгэхээр бид нэр энэ дээр нөгөө зүгээ тавьчихаар энэ зүүнний чи үзүүр дор маш том одоо хим уруул явагдаад энэ хэсгийн дархлаа сайжраад ханиа зогсдог. Энэ бол бид нэр олон жил хийж байгаа. Энэ удаа бид тантай эрүүл хооллолтын тухай ярилцахаар ирсэн юм л да. Тэгэхээр уламжлалт анагаах ухаан эрүүл хооллолт хоёр маань ер нь яаж хэрхэн холбогддгийм болоо гэдгээ соёлын яриагаа хэлэх. Ерөөсөө уламжлалт анагаах ухааны чинь эмчилгээгээл ирэнгүүт хамгийн түрүүнд эдийн ундаа гэж хэлтийш бид нар чинь. Одоо хүний үзэл зөвлөгөөхтэй. За эдийн ундаа ямар байх хэвтэй. Одоо чиний яг одоо энэ байгаа нөхцөл ийм байх хэвтэй гэж хэлнэ. Явдлан мөр бас хоёр дахьт нь орж ирнэ. Явдлан мөр гэдэг нь ийм байх хэвтэй гэдэг. Энэ хоёроо зөвлөж ээж дараа нь эмчилгээ эмээ өгдөг. Тэрээр жоохон ондоо тий. Өөрөөр хэлбэл эдийн ундаа манай эмчилгээний одоо эдийн ундаа чи өөрөө эмийн одоо эмчилгээ болчихж байгаа байхгүй юу? Эмийн өрөндөг болчихж байгаа. Эдийн ундаагаараа засчих болно. Эдийн ундаа буруу хэрэгснээр харин тэрнээсээ болж өвдөж болно. Ханиадаг ч юм уу, хамрын битүүрдэг ч юм уу, тийм ээ. Тэгээд ирэнгүүт тэрийг ханиад төрж ийн гэж болоод байдаг байхгүй. Зөв хэрэглэн гэхээр одоо юу гэсэн юм бэ? Зөв хооллолт гэдэг маань яг ямар хооллолт байх хэрэгтэй юм бол? Гэхдээ зөв хооллолт гэвэл манай уламжлалт анагаах ухаанаар энэ ерөөсөө удирдлагаа тааруулж, насандаа тааруулж хооллох асуудыг бид нар зөв хооллолт гэдэг юм. Тэрнээс биш одоо гинтхэн махаа бодох ч юм уу, тийм ээ? Эсвэл цагаан хоолнд ордог ч юм уу. Нэг тэгдэг ч хүмүүс эсвэл зөвхөн ногоо идээд эхэлдэг ч юм уу, түүхийн ногоо тий. Тэрийг бид нар одоо эмчнэр бол зөв хооллолт гэж үзэхгүй байна. Одоо яг өвлийн уйлрал энэ уйлрал хүмүүс ер нь яаж хаалах хэвтэй вэ? За өвөл гэдэг чинь юу гэсэн юм? Гадаачин хүйтэн болоод бүх юм хөлдөж байгаа гэсэн үг шүү дээ. Бидний бие организмын одоо судсууд хамгаалтын байдалд орж байгаа. Энэ нөгөө хүнээ дааруулахгүй тулд тий. Тэгэхээр бид нар дотор талаас айлхоор тослог, шимлэг тийм одоо хоолыг хэрэглэж явах хэрэгтэй. Тий. Тэрнээс өвлийн уйлралд одоо ингээл би одоо турнаа гэл гинтхэн одоо байцааны салаад идээл, өвөрцөний салаад идээл, хүйтэн алимны салаад идээд ч юм уу тийм ээ. Эсвэл дан таргаар турцгаая гээл тэгэл тэрэндээ уралдаан зарлаа. Тэгэл тэрний цаана бол яг эхний үед бол хүн үр дүн өгч болно. Гэхдээ тэрний цаана тэр хүний эрүүл мэнд цаашдаа бол хохирчлаа. Хохирчдаг тийм. Дан нэг бүтээгдэхүүн идэхээр нэгдүгээр нь нойр уучрахаа одоо яг тэр ганцхан тэр ферментийг ядаргуулдаг тийм хэмжээнд очино тийм ээ. Бус тоолн дургу болно. Дараа нь тэрийг өөр хоолоод идээд ирэхээр бас яаж организм одоо тэрэнд хариу уруул өгөх үү гэдэг асуудал байна. Дан тараг уусан ялангуяа хүйтэн уйлралт их хэрэглэх юм бол сэрүүд нь маш их шээж турж байгаа. Тийм. Шээж турж байгаа илчлэг багтай мэдэж турж байгаа шүү дээ тэр чинь. Тийм. Тэгэхээр хүний одоо хоол боловсруулах тогтолцоо чинь хүн чинь 3 юмнаас энерги авдаг шүү. Нэг нь ээжээс төрөхт. Ямар ээж яс сайтай ээжээс төрснө үгүй гэдэг чинь бид нар хэр урт наслах вэ? Өвдөх үгүй гэдэг чинь бас байдаг байхгүй юу? Хоёр дахь нь юу гэхээр бидний агаар уушиг маань агаараар хүч кислород авчиж бидний одоо амьд байх хоёр дахь шалтгаан юм. Гурав дахь нь юу гэвэл хоол шүү дээ. Тий. Тэгэхээр бид нар энэ хоолоор зөв юмаа авч явахгүй бол бодис солилцоо 7 хоногийн дараа л хямраад эхэлнэ шүү дээ. Тэрийгээ бид нар өвчин гэж үзээд байдаг. За бидний яриа маш сонирхолтой орж байна. Тэгэхээр хэдүүлээ эмчилгээгээ дуусгачаад сууж байгаа тухтай ярилцгаа. За тийм. Танай эмнэлгийн энэ амралтын өрөө бас их сайхан юм аа. Дээрэс нь ингээд одоо ирсэн жочид юм уу та нарын цайны энэ цоглуулга маш их сайхан харагдаж байна л да. Эндээ эдийн ундаага барьдаг. Тий, одоо манайх чи одоо 20 хэдэн жил, 23 жил, 24 жил энэ одоо оршин тогтнож байгаа газар байхгүй юу?
Тэгэхээр би маш олон байнгын үйлчлүүлэгчтэй гэсэн үг. Бараг л ах トゥ садан ижээ ах болцсон. Тэгээ би бол одоо бас миний насч явж байна те. Хүмүүстэй яг бодит байдлаар сурах юмсан гэж бас боддог байхгүй. Амар зөвлөх биш те. Тэгээ ирэхээр нь халуус тавиад, шар тосоо тавиад, за шар тостой усыг ингэж уудгийн. Одоо жишээлбэл тэнд нэг хужир байгаа сайхан усын хужир хүн авчирч гисэн. Тэгээд усын хужиртай цайг бол ингэж уун. Хужир бол ийм юмд ач холбогдолтой. За чи одоо зүрхний цайгаа сонгож уу, бөөрийн цайгаа сонгож уу гэдэг энд янз янзын цайнууд тавьчихдаг байхгүй юу? Тэгэл тэр цайнуудыг ингэ сонгож уулгаал тэгжил одоо бас эмчийн зөвлөгөөгөө арай бодитоор идэр хүмүүстэй өгдөг байхгүй. Тэгэхээр хүмүүст ч их тааламжтай. Орж ирээд цайгаа уучна, гарахтаа цайгаа уучна. Тэгээд эмч одоо үйлшүүлж байгаа хүмүүсийн хооронд бас их цайхан тийм холбоо үүсдэг. Итгэлцэл байх хэвээр. Тийм эмчилгээ үл итгэлцэл дээр л явдаг л та. Тэгэхээр сая та шар тостой ус гэлээ шүү дээ. Ер нь бол шар тосоо хэрэглээрэ гэж зөвлөдөг юм шүү дээ, тий. Тэгэхээр энэ шар тос гэдэг маань ер нь ямар ич хэдтэй гэдэг юм бэ? Яаж хэрэглэх ёстой гэдгийг. Тий, шар тос чинь одоо хийг дарна. Тий. Шар тос шинэхэн байгаа үедээ бол бас халуун шарыг айлгах нь элгэнд их сайн. Жил өнчсөн шар тос бол хийг дардаг. Тэр утгаараа одоо жишээлх юм бол хамгийн энгийн жишээ би хүмүүстэй ойлгуулахын тулд тэгдэг. Ламнар яагаад гоё царайчтай гэдэг юм бэ? Эмчнэр яагаад анатоми физиологи үзчихэд бид нар одоо бүхэл хүнийг мэддэг хэрнээ насны бүксэнд ингээд бас гандаад идэм бэ гэд ингээд ярьдаг байхгүй юу. Тэгэхээр ламнар бол шар тосыг өргөн хэрэгэлдэг. Хилж байгаа үг нь сайхан, сонсож байгаа үг нь яруу сайхан тийм ээ. Янз бүрийн альва юмд одоо нэг их шунаж тачааддаггүй. Тийм ээ. Ийм одоо их зөв хэмнэлттэй амьдралтай учраас гоё байна гэд ингэж жишээлх юм. Би таны яг энэ яриан дээр одоо ламнар гэж бодохгүй юу? Яг ламнарыг ингэ бодоход бас хөдөлгөөн жоох юмтай хүмүүс шиг санагддаг байхгүй юу? Ингээ суугаад байдаг ном уншаад. Гэтэл нэрээ царай зүсэн сайхан байгаад байдаг тий. Тийм. Тэр хэлж байгаа үг чинь бидний одоо мэдрэлийн том зангилаануудад дандаа гоё мэдээлэл өгч бидний одоо энэ гадуур одоо сүлжээний янз бүрийн юм яваад байна шүү дээ. Зөв бүтцтэй болгох гол бидний одоо гарч байгаа соромзон долгио биеэс гарч байгаа ямиг л одоо гоё төвшин байлгах гал ингээл шүү дээ. Яг тэгүн шиг тэр хүн өөрөө дотроосоо одоо идж байгаа юм зөв хэлж байгаа үг нь гоё. Тэгээ дандаа хүний сайн сайхны төлөө бодлон цэвэрхэн ийм учраас одоо тэр хөдөлгөөн нэг хөдөлгөөнгөө байх бол юу биш өвчин үүсэх гол шалтгаан биш нэгдүгээр. Хоёрдугаарт бол ламнар өөрсдөө өөрийгөө авчих бас тийм эрүүл мэндийн их том хүн ухааны сургаалтай өөрсдөө тийм өөрийгөө авчих. Тэгэхээр хүмүүс шар тос хэрэглэгээл тэгэхээр одоо яаж хэрэглэх юм болоо нөгөө бас хэмжээний асуудал байд юм уу? Байнга өглөө ороогүй хэрэглээд байх хэрэгтэй юм уу гэд бас сонирхох хахалтай. Тийм. Ер нь аливаа юмыг сайн гэсэн юм хэтгүүлдэг л одоо их аюул байгаа. Жишээлх юм бол өнөөдөр би нэг хүнд үзэл зөвлөгөө өгөхөөр тийм би нэрээ шар тостой усчээ маш бага. Ингээд нэг жоохон шар тос хийцэн юм уу да гэж харахаар л ийм шар тостой ус уужээ зүгээр ус уухын хооронд гэл. Тэгэхээр тийм үү би хуран чинэг идсэн чил маргааш миний ичэхтүүл ирсэн гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр аливаа зөв юм буруу хэрэглэхээр л өвчин үүсгдэг. Монголчууд бид нар ер нь бол махны хэрэглээ ихтэй. Гэтэл сүүлийн үед бас цагаан хаалт ингээд олон төрж байна. Энэ ер нь яаж зохицож явах хэрэгтэй гэх юм болоо. Одоо над дэмжлүүлжсэн усудаас цагаан холтон болоод явж байгаа усуд байна. Тэр утгаараа ирүүлжсэн гэж хэлж болохоор гэхдээ аливаа юм нэг тийш нь дэндүү хэтрүүлэхээр л өвчин үүсдэг. Би тэгээд тайлбарладаг байхгүй юу. За яг чи мах идэхгүй болоод ингээ сайн болсон байна. Гэхдээ дэндүү их энийг одоо шүтээд одоо юу гэдгийг бүр сүулдэ мах чансан савнд хоол хийхгүй, өөрсдийнхөө хоолыг хийхгүй ингээ хэтрхий ингээ явцураад ирэхээр мах дутагдах өвчнөр чи тэртээ тэргүй өвднөө. Тий. Аливаа юм тэгшил хэрглэж явах хэвээр. Дэндүү их тойширч болохгүй. Мацаг барихыг бол бид нар зөвлөдөг. Хүний харж аваад хүнийхээ бие организмыг харж агаад зарим хүмүүс бол ер нь одоо 7 хоногт нэг мацаг барих хэвээр хүн байна. Сард нэг удаа мацаг барих хэвээр хүн байна. Ингээд 7 хоног болгон бариад явах юм бол эмгүүгээр эмчлэгддэг хүмүүс байна. Тий. Тэгээ энэ дээр нь бас сараа тооцох хэвээр. Тий. Сар одоо жижигэрч давжаарч байгаа үед өргөн сарны нөлөөлөл дэлхийг одоо шахаж бүх улснууд шахагдж байгаа. Хүний бие хүртэл одоо цэвэрлэгэнд бэлтгэж байгаа. Тэр үед нь мацгаа байрвал уулна сайн. Яг бүтэн дүүрэн сартай үед бол сар томорч байгаа үед бол уулна хүн шимт хижил авчих хэвээр. Сар нь ягтар жижигхэн болж байгаа үед бол цэвэрлэгээ хийж явах хэвээр. Та одоо насны бас онцлогоос шалтгаалаад 3 үе хуваагдаад бас хоолтын асуудал дээр анхаарах хэрэгтэй гэж нь одоо хүүхэд тийм л дээ. Одоо нөгөө манай дээр үеийнхэн чинь өвгт дээдс маань нас яваад ирэхээр нөгөө аяга багсгаад тий амаа жоохон амигчээ гэж ярьдаг чинь бас аягүй үнэн
ёсоо байхгүй юу. Тий. Тэгэхээр бидний чинь боловсруулах, хоол уусруулах тогтолцоо гарч байгаа ферментүүд чинь насны ингээл буурч байгаа штэ. Тэгэхээр тэрэндээ таарсан юм аа хэрэглээжээ. Тэрнээс илүү одоо би гоё амьдралтай болчлоо. Одоо нэг бараг залуудаа идж байгаагүй юм иднэ гэдэг үүднээс сандах юм бол өвдөхнө штэ. Дунд насны хэдэр насныхан болохоор бол илүү их одоо өөрийнхөө илчүүлсгэх, өөрсдийнхээ энерги хуримтлах талын хоолыг дамгаалуулж ах хэрэгтэй. Залуу үеийнхэн гадуур хооллол нэг оромог идэл ингээл яваад нь штэ. Гурил ихтэй гамбургер, чизбургер идэж जैन, тэгжээс наад кола ууж जैन те. Ингээл яваад ахаар тэр хүүхдүүдэд тамир үүсэхгүй байхгүй. Яагаад ийм одоо ингээд манай сувилд эцэг их нь эмээ өвгөнөр чивтэхгүй мэрнэ. Хүүхдүүдийн амралтаар хүүхдүүдээ авчирч чвтүүлээд дээ ш. Тэднэртэй мөнгө зарж тэднэртэй хөвтөд байгаа байхгүй. Тэгэхээр тэр чин тэр хүнийг ачаалаасаа ч болоод байгаа юм биш. Идж байгаа юм буруу байгаа байхгүй. Тэгэхээр хүн ингээд өнөөдөр хооллоо гэхэд өнөөдөртөө л одоо эдсэн хоол нь одоо 2 цагт бид нэг цагт хоол идлээ гэж бодъё те. Тэр чинь өнөөдөртөө цус болно те. Маргааш бол булчингаа тийж гин. Нөгөөдөр нь өөхөө тийж гин. Тий. 4-р өдөр нь ясаа тийж гин. Өнөөдөр миний 2 цагт эдсэн хоол шиг юм те. 5-р өдөр нь болохоор чөмгөө тийж гин. 6-р өдөр нь болохоор эмхтэй хүүхдэд сарын тэмдэг. Эрэгтэй хүнд өрийн шингэн болчихдог байхгүй. Тэгээд 7-р өдрөө одоо 8 шууя сүнсээ тийж гин. Нөгөө 7 давхар биеэ тийж идэг. Сүнслэг орчингоо тийж идэг. Ийм хоол ач холбогдолтой. Тэгэхээр тийм тамир үүсгэх шимт хижээлтэй зөв зохицолгоотой юм идэхгүй болохоор тэр тамир чинь үүсэхгүй байна. Тэгэхээр хүн одоо өвдөнтгий болчихно, дархлаас суларч байна. Тэгэхээр нөгөө хичээлээд авахгүй болж байна, нойргүй болж байна. Эсвэл заримуд нь ингээд ороо болохоор гэгэлзээд гадуур тэнэх гээд байна. Энэ бүхэн ч хоолж байгаа юм тэнэх холбоотой шин. Тэгээ тамир үүсгэх хоол гэж одоо чухам ямар хоолнуудыг хэлэх вэ? За тэгээ ер нь бол илчлэг багтай юм бол тамирыг үүсгдэг үү? Тэр чинь бол өөр одоо зуны удиралт ч юм уу хөнгөн тийм одоо дулаан цаг урт үед хэрэглэх зохимжтой. Одоо ингээл энэ тамир авчих хэвээр өвлийн цагтаа юм уу те намрын цагтаа энэ үедээ ингээд орхитой хоол идэхгүй болохоор тамир үүсэхгүй байх юм шүү дээ. Дархлаас сулрна. Боцис солилцоо хэрэндээ явагдахгүй гэсэн үг. Организм яг одоо цаг шиг гоё ажиллаж чадахгүй гэсэн үг те гадны нөлөөнөөс өөрийгөө хамгаалж. За тэгээд энэ яагаад ингэ тамирдаад байд ингээл одоо онлын үндсэн дээр өөрийнхөө ажлын өдөр тутмын юунаас харж ахаар бол буруу хоолт байгаа. Энэ буруу хоолт нь юу гэхээр газтай ундаа уудаг. Зүгээр уумаар санагдахаар нь л уудаг. За өлөн ходоодон дээрээ уудаг. Одоо ер нь одоо 10 жилийн өмнө залуучууд айгүйх ходоодон цоорч хаалганд орж ирсэн шүү дээ. Яг энэ газтай ундаа гарч ирж байгаа үед. Тэгэхээр тэр газтай юм эсгэлэн юм. Одоо эцэг эхчүүд одоо чацарган сайн гэхээр жишээлх юм бол өглөө ороогүй шүн бараг сэрээд уйлахаар нь чацарганы ундаа өгдөг. Тэгэхээр хоосон ходоодон дээр тэр эсгэлэн юм чи өгөхөр Европоор бол ксэлтэй ихтэн манайхаар бол халуун хий үүсгэх магадлалтай. Энээсээ болоод харин ханиаданд орцож байгаа өвчлөж байгаа юм бас байгаа. За жишээлбэл хөгшцүүл бол одоо цагаан будаа хөнгөн шингэхэд амар. Нэрэл цагаан будаа тэгэхэд биеинд амар үйдэг. Гэхдээ ингээл өвлийн цагаан будаа ялангуяа орой хоолн дээр идэд явах нь хөгшцүүл шүн босч игшээ. Игшээгээд ирэхээр нойргууд нь тэгээд даралт нь ихсэн. Тэгэл тэрийгээ бид нар мэдэхгүй даралтны юм уугаад зүрхэнд очиод ингээл яваад байна. Тархин цус тутж гин ингээл ингээд каментон ч юм хийлгээл те. Тэгэхээр эдэн ундаа гэдэг аюул чухал. За охтууд болоод ирэхээр яадгүй гэхээр одоо турн хөнгөх юм идэн гээл өвлийн хүйтэнд жишээлх юм бол тийм ээ. Салаад хүйтэн салаад дандаа хүйтэн хөнгөн салаадаар хооллоод явдаг. Ингээд ирэхээр яг бид хий үүснэ, цус үүсэх нь багасна. Тэгэл дархлаас сулрна, тэгэл өвдөлтгий болно. За тэгэл ирэнгүүт явандаа хааных өндөвчин дуйланхаа үүснэ, уучрахын дуйланхаа үүснэ. Нэг ийм л юм яваад байгаа юм. Бид нар хэд ч одоо өглөө босоод лимонтой ус уух сайн гэдэл одоо өглөө босоод л уугаад байдаг. За ингэж манай хүмүүс их ирдэг. Тэгэхээр би бол хордог. За яг эрүүл ходоостой хүн бол нэг хэсэгтээ уугаад, тийм ээ, өөхөн шуураад, нөгөө целлюлит нь задраад, тийм ээ. Бас жим буугаад бас тэр чи аюус өөхний антиоксидант шүү дээ. Одоо бие цэвэрлэх үйлчилгээтэй тий хорыг тайлах чөлөөт радикалуудыг алга болох юм үйлчилгээтэй. Гэхдээ энэ бол яваанд ирэх юм бол яваандаа ходоодны хүчил ихтэн хүчил их эцснээс яг одоо айгуул ходоодны өвчтөй болох юм байл таахгүй. Тийм. Тэгэхээр эсгэлийн имийг манай нөхцөлд харж байхад бид нар бол бараг худалчин толгой дараалан ходоодны өрсөлтэй. Тийм учраас лимонтой усыг бол дандаа хоолны дараа хэрэглээчээл гэж би зөвлөдөг. Таны нэгээрээ бас сонирхолтой очижсэн юм а. Одоо хүүхдүүд ингээд сургалтандаа мод юм хөдөлгөөнд нэгсээд янз бүр болоод байхад одоо бас хоолоор нь тэр болгоныг засаж болдог. Зан аашинд бас ин хоолоор нөлөөлж болдог гэж та бас ярьжсэн санагдсан. Болохоор барах уу. Бид нар одоо энэ сүүлийн хэдэн жил бол яаж ийм вэхээр хүүхдүүдийг ханиад хүрээдэг ч юм уу, хүүхдүүд сургалтандаа мууд анхаарал төвлөрөхгүй байх, тэ анги дээрээ одоо хөдөлгөөнтэй байх, багш нь одоо гомдол гаргах тэр үед бид нар яаж ийм вэхээр баг ээж гидсэндээ байхад яаж хоолж исэн бэ?
гэдгээс бид нар эхэлж одоо эмчилгээ хийдэг шүү дээ. Тэрийг бид нар одоо хоолоор нь засдаг. Нөгөө шар тосороо, нөгөө сүүлэн тосороо, нөгөө л банштай одоо шөлөөрөө би банштай цайг гурил мах сүүгэл хольж өгөх дурггүй. Тийм учраас ясны шүлэнд хийсэн банштай шөлөөрөө нөгөө сайхан чансан хавиргаараа ингээр нь одоо шимжүүлж хийгийг нь дарж ингэж эмчилдэг. Та энд ирсэн хүмүүст ингээд шар тостой ус яаж авахыг заадгийг үзүүлдэг юм байна. Тэгэхээр манай үзэгчд танад тэ бас яг бодтер үзүүлвэл зүгээр юм уу? За тэгээ болно шүү дээ. Тэгээ. Нэвтрүүлгийн ивент тэгж таны өрөөлөнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Би ч одоо таны ярилцлагыг уншаад шар тос сайн гэж хэрэгэлдэг болчиход. Гэхдээ бид нар шиг энэ одоо ийм нэлийн ачаалттай нийгмийн үед бол шар тосыг хэрэгжилж явах. Тэгээ ялангуяа өөрөө энэ мэрэгжлийн хүн биш үү те. Байнга ярьж идэг, байнга цаг тавчигддаг, дандаа нэг ийм одоо нэгтэрсэн ажилтай байдаг хүн бол шар тосыг хэрэглээд авах нэг буруутахгүй. Гэхдээ альва юм ихтгэхээрээ өвчин. Нөгөө хэтрүүлж амтшгүй энэ ихтэй дэрэнгүүд амтшгүй энэ ихтэй дэрэнгүүд аяндаа нөгөө нүүрний чинь тослог ихтэй дэрнэ. Үсний тослог ихтэй дэрнэ. Бас тэр чинь мэдэгддэг байхгүй юу. За тэгээд шар тосыг бас хэрглэж болохгүй байна. Тэр нь цөсний чулуутай улсууд их болгоомжтой хэрэглэх ёстой. Ер нь л одоо эмчт нартайгаа уулзаж зөвлөгөө авч явах зөвөө гэдэг чинь тэр. Би бол одоо сая энд нэг энэ ч одоо 200 г л үсттэй тий. Ийм жоохон шар тос хийсэн. Тий. Тэгээд энэ хангалттай. Тий. Тэгээд ер нь харахад бол хүүхдүүд бол бүр бага. Нэг тос хийцэн юм уу даа гэж харахаар л байвал зүгээр тий. Хизээ уул тохиромжтой бай юм усыг. За өглөө өлөн дээрээ болно. Эсвэл хийн цаг гэж байдгийг. Хийн цаг гэдэг чинь нэг одоо өглөөнөөс ахвал үүрээс ахуулаад нэг 11 цаг хүртэл үдээс өмнө тий. Үдээс хойш болохоор яг энэ харуу бүрий болж байгаа вэ. Тий. Дээр үед ч одоо миний жоохон байхад тийм байсан. Одоо ч гайгүй байлгүй дээ. Ингээл нэг ороо болохоор ээж аав нар чинь ажлаасаа ирэл хүүхдүүдэд загнаал тийм ч юмаа цэвэрлсэнгүү гэл ингээл бөөл юм болдог байсан шүү дээ. Тэр чинь ер нь ээж нь яав нь ядарч ирчээл хийн аривтчаал тэгэл одоо үлээд байгаа нь бас тэр шүү дээ. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань уламжлалт асуулт гэдэг юм аа. Одоо эрүүл амьдралын амьдрахын тулд таны амьдралдаа өдөр тутам хэвшил болгодог зүйл юу вэ гэд. Одоо та бол мэдээж хэрэг нь хоолтод хэвшил болгосон байх л та. Эрүүл хоолунд. Өөр одоо та юу хийдэг бол? Би их юм ин. Гэрээсээ гараад тарины уншаал. За тэгэл өдрийнхөө ажлыг сайн байгаасаа гэж бас таринаа уншина. За тэгэл ирж явах хооронд одоо энэ хүмүүс үзэл гарахын хооронд чинь нэг өрөөнд ороо жоохон дасгал хий чинь. Яг миний булчин хаана чангарсан байна. Тэгэл үргэлж одоо нэг толтой, ийшээ явахта толтой, ийшээ явахта толтой байн галбираа харна. Явж явахдаа би бол миний аль булчин чангараад байна тий. Ер нь юун дээрээ би ажиллах хэрэгтэй байна гэдгээ одоо эмч хүн ялангуяа одоо зүүнний ангаах үдсэн хүн болохоор би сууг хэрцээрээ бодоод явцдаг. Мэдээж би өөрөө одоо ийм насалсан хүн чинь бас архаг өвчтэй. Тэрэн дээр айгу дүгнэлт хийн. Эрүүл мэндэд илүү их анхаардаг болсон байгаа. Хүн хүлээсэн ч зүгээр хүлээхгүй шүү дээ. Тий, тэр хооронд л дасгал хийж амждаг. Тэр хооронд л оюун бодлоо цэвэрлэх гэдэг. Тэр хооронд л нүдний хараагаа сайжруулах юм хийх гэж оролддог. Цүнхэн дотор нөгөө нүдний хараа сайжруулдаг шил мэлчи явж идэг шүү дээ. Тэгэл тэр бүхний имийг л одоо хийж явна да ер нь бол. Тэгээ би бол хүмүүстэй хэлдэг. Хүн бол явж өөртөө ажиллах гэхээр цаг маш бага болддог. Ерөөсөө өөрсчил өөртөө ажиллана гэхээс биш цаг хугацаа бол гарахгүй. Тий. Одоо жишээлбэл ингээ өдөр байж байхад би ингээл шар тостой усаа байнгуун хоолны дараа бол жоохон тэр солонгосын лимонтой нөгөө нэ барин шиг юм дээр жоохон шар тосоо хийгээд их айгу тааламжтай байдаг байхгүй юу. Тэгээ тэрийгээ уун тий өндөгнийхөө цагааныг буцаад 2 ширхэг өндөгний цагаан идэнэ. Гэл ингээл ээзгийн шүүсээ уун нэлгэний өөхлөлтөндөө. Гэл ингээл явж өгнө штэ. За баярлалаа амчаа. Тэгэхээр нарийн амч минь шар тосны тухай мэдээс яаж хэрэглэхийг заасан учраас би шар тосны тухай мэдээллийг илүү дэлгэрүүлээд үзэж танд хүргье. Монголчууд бидний эртнээс хэрэгжилж ирсэн шар тос нь хүний биеийн эрүүл мэндэд маш сайнаар нөлөөлдөг. Аминдим антиоксидантаар маш баялаг байдаг. Антиоксидант нь чөлөөт радикалтай тэмцэж зүрх судас дархлын системд сайнаар нөлөөлдөг юм байна. Мөн арсны нөхөн төлжилтийг хурцгадаг. Шар тос хэрэглэх 10 шалтгааныг одоо танд хэлье. Шар тос нь бусад тосноос илүү өндөр буюу 160-аас 190 хэм хүртэл төсвөрлөх чадвартай байдаг учраас хоол хийхэд бусад тосноос илүү тохиромжтой байдаг юм байна. Шар тос нь бусад тосыг бодвол илүү өртгөн, сайн шүүгдсэн байдаг. Тиймээс хоолнд сайхан амт оруулдаг. Эсэлдэлтийн түвшин багтаа учир хөрөгчөнд хэлгүй удаан хатгалж болдог. Хотоодны шүүрлийг өдөөж хоол боловсруулалтанд сайнаар нөлөөлдөг. Шингэц хурдан дархлын системийг сайжруулдаг, холестеринийг бууруулдаг, жин хасахад туслана. Шар тосон дох линолийн хүчил нь бодисын солилцоог түргэсгдэг. Ялангуяа гидсний өөхийг хурдан арилгадаг юм байна. Мөн нүдний харааг сайжруулдаг. Нүдний эмгэг болон нүдний даралт нь сайнаар нөлөөлдөг гинэ.
Арх болон хар тамхины эмчилгээ болдог. Хорцсон биеийг эрүүлжүүлэхэд шар тос маш чухал нөлөөтэй байдаг юм байна. Шар тос нь өрөвслийн эсрэг маш сайн үйлчилгээ үзүүлдэг юм байна. Иймээс та шар тосыг хэрэглэж хэвшээрэй. Өнөөдөр таны эрүүл мэндэд зарцуулсан хөрөнгө оруулалт ирээдүйн амжилтыг бүтээнэ. Та бидний эрүүл мэндийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг үйлчилж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Эрүүл Монгол хүний төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Эрүүл Монгол хүний төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Дулаан алдагдлын асуудал таныг зовж байна уу? Монголын барилгын салбарт дулаан алдагдлын асуудлыг шийдээд байгаа сүүлийн үеийн шилдэг бүтээгдэхүүн болох Корунд брэндийг танилцуулж байна. Нано технологийн аргаар гарган авсан бичил вакуум бөмбөлөг нь дулаан тусаарлалтын өндөр зэрэгтэй бөгөөд 1 мм зузаан түрхлэг нь 50 мм-ийн эрдэс хүнтэй тэнцэнэ. Дотор ханаас 1.5 мм-ийн зузаан түрхэхэд таны байрны дулаан алдагдлын асуудлыг бүрэн шийдэх болно. Ашиглах гадаргуунаас хамаарч 4 төрөл байна. Орон сууц, барилгын дотор, гадна хань, нефт химийн бүтээгдэхүүн хадгалах сав, тээврийн хэрэгсэл, дулааны шугам хоолойн дулаалах зэрэгт ашиглаж болно. Корундыг дурын өнгөнд оруулан ашиглах боломжтой. Үндсэн 4 төрөл байдаг бөгөөд санталт, мөөгөнцөр, дулаан алдагдлын асуудлыг будаг шиг түрхээд л хялбархан шийднэ. Корунд будаг шиг түрхээд дулаан алдагдлыг мартаарай. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Эрүүл Монгол хүний төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. Азмол 2017 оны анхны агуулга чөлөөлөх 50-70% хямдралаа зарлаа. За нэвтрүүлэг маань 100-ны эмэгтэйчүүд эмнэлгээс зөвлөгөө болонгаараа үзэж танд хүрч байна. 100-ны эмэгтэйчүүд эмнэлгийн их хэмж отхон цэцэгтээ бид зөвлөгөө хүргэхээр уулзаад байна. Тэгэхээр энэ удаа хоёлаа бүдүүн гэцний усан эмчилгээний тухай зөвлөгөөг бас үзэгчтэй хүргэж байгаа тийм. Тэгэхээр ер нь хүний эрүүл мэнд бүдүүн гэцнээс эхэлдэг гэдэг үг байдгийн. Хүү ер нь яагаад бүдүүн гэцээ цэвэрлэх тийм ёстой байдаг юм бол? Бүдүүн гэдэс маань ерөнхийдөө хүний хоол боловсруулах эрхтэн системийн хамгийн төгсгөлийн хэсэг байдаг. Энд маань бол одоо хоол хүнсээр авсан тийм хоол хүнсний маань хамгийн хэрэггүй болсон өтгнөө одоо цэвэрлээд гаргахаар хүн хамгийн гол нь хоргуужиж өгч идэг. Тэгээд ерөнхийдөө өтгөн болон одоо энэ бүдүүн гэц гэдэг маань ерөнхийдөө энэ л да ингээд 180 см-аас 2 см тий урт эрхтэн байдаг. Манай зарим хүмүүс болохоор бүдүүн гэцгийг гаазхан шулуун гэцэл гэж ойлгоод байдаг. Ерөнхийдөө бол ийм бол том эрхтэн байгаа. Тэгээ энд байгаа дотор нь байгаа өтгөн болон энд ханд нь наалтсан одоо өтгөний үлдэгдэл мөн өтгнөөс үлдсэн ялгарч гарсан ням бактерийг бүгдийг нь бол гаргаад өгчдөг.
Тэгэхээр хүн ингээ хоргоожиж өгч байгаа. Зарим тохиолдолд хүмүүс одоо өтгөнөө бүдүүн гэцэндээ их хадгалаад ахаар одоо бусад тэрнээс чинь өтгөнөөс чинь нэм бактери үүсэт одоо хүнийг буцаагаад өөрөөр аутаа одоо хордлого өгöd байдаг, хорчоод байдаг. Тэгэхээр нөгөө хүнийг ганц нөгөө хоргоожуулж яадаг эргэтэн бөөр болон илэгтэй тэр маань илүү их ачаалттай ажиллаад эхлэхээр бусад эргэтэн системээ одоо үйл ажиллагааг нь муутгаад эхэлдэг. Тийм учраас тийм гэмтэж эхэлдэг. Тийм учраас бол өтгөнөө болоод бүдүүн гэцээ цэвэр байлгах нь ерөнхийдөө хүний эрүүл байх их үндэс болж өгч идэг. Яг энэ технологи одоо хизэнээс үүссэн бол тэгээ ер нь танай эмнэлэг хизэнээс одоо энэ аппаратаар бүдүүн гэсний цэвэрлэгээ хийж байна. Манайх бол 2014 онд оруулж ирсэн. Энэ бол ерөнхийдөө дээр үес одоо бусад орнуудад бол хийгдээд эхэлсэн эмчилгээ. Бид нар 2014 онд энэ Англиас аппарат оруулж ирээд цэвэрлэж эхэлсэн. За яг манай одоо бүдүүн гэс цэвэрлэгээний одоо эмчилгээний илүү онцлог тал нь юу юм гэхээр бид нар аппаратнаас дан ганц цэвэршүүлсэн усыг одоо бүдүүн гэс рүү оруулж бүдүүн гэцийг одоо дан ганц цэвэршүүлсэн усаар цэвэрлж өгөөд тэгээд мөн одоо өтгөн бүгдийг гаргачлаа штэ. Тэгэнгүүтээ дараа нь тэр аппарат маань хүний температур тохируулаад усаа цэвэршүүлээ. Тэгээд тодорхой хэмжээний даралттай оруулж өгдөг. Тэгэхээр бүдүүн гэцэнд байгаа өтгөнөө гаргаад дуусны дараа бид өөртөө хараад хянжаадаг За энэ хүний ер нь өтгөн гараад дууслаа гэхээр бид нар сүүлийн 10 минутанд нь усныхаа даралтыг нэмж өгөхөөр энэ бүдүүн гэцний дотор хаан талаас усан массаж болоод өгчдөг. Тэгэхээр бүдүүн гэцний гол үйл ажиллагаа гөрөлц хөдөлгөөнийг идэвхжүүлж сайжруулж өгөх талаараа илүү ач холбогдолтой. Танай эмнэлэг дээр ирж байхад бас нөгөө 50 гаруй насны ч юм уу эрэгтэй хүмүүс бас ирж исэн. 100 эмэгтэйчүүд тэгэхээр зөвхөн эмэгтэйчүүдийг эмчилдэг гоо сайхны үйлчлэгээ үзүүлдэг газар биш юм аа. Ирчүүд бас ирж үйлчлүүлж одоо нөгөө бүдүүн гэцээ цэвэрлүүлье гэд хүн ирж байхад нь бас харж илаа л да. Тийм. Ерөнхийдөө бүдүүн гэцэг бол ганцхан эмэгтэй хүмүүс биш. Эрэгтэй хүмүүс бүх насны хүүхдүүч болно. Гэхдээ бол 11-ээс дээш насны хүүхдүүдийг бол цэвэрлэдэг. Бүх хүмүүс бол цэвэрлүүлж болно. Заавал ингээл нэг бүдүүн гэцтэй хүн байх юм бол энэ одоо миний бүдүүн гэцтэй хүмүүсээ энэ дотор ч одоо ерөөсөө нэг өчнөө хийлгэн байгаа байхаа гэж хэлж идэг. Гэхдээ бол тэр бол хүний төв хөвлийн өглөлт ч бас байгаа. Одоо би энийг ингээд цэвэрлчил 4-5 хил хасагдах уу гэж одоо нэг турах зорилготой ирж байгаа хүмүүс байдаг. Гэхдээ бол бүдүүн гэц цэвэрлэгээд гэдэг маань ер нь тураах үйл явц бол биш. Хүнийг хоргоожуулж өгч одоо бие организмыг эсийн төвшөнд усаар хангаж өгөх хамгийн гол үүрэг нь тэр байдаг. Харин турах гэж байгаа, жингээ хасах гэж байгаа хүмүүс бол эхлээд одоо бүдүүн гэцээ цэвэрлүүлчихэд дараа нь одоо зөв хооллолтод шилжих юм уу, фитнесээр хичээллэх юм уу тэгэх юм бол харин тэр турах үйл ажиллагааг дэмжиж өгч арай хурцтай явуулж өгөх тал дээр илүү одоо нөлөө үзүүлдэг. Одоо бид гаргах ёстой зүйлээ өөрсдөө биш ингээд аппаратаар дамжуулаад гаргахаар одоо гидсэн шархлаа үүсгчээд юм уу ямар нэгэн эрсдэл бий бол ерөнхийдөө бол одоо энэ бүдүүн гидсний энэ ханд шархлаатай хүмүүсийг бол цэвэрлэхгүй. Яа тэрийг бол бүдүүн гидснээс шархлаа үүссэн тэрнээс цус гарч байгаа нөхцөлд бол бид нар бол цэвэрлэдэггүй. Харин бүдүүн гидс юм тэгээд бүдүүн гидсэндээ 2 жилийн хугацаанд хагалгаа хийлгүүлсэн. Хэвлийн хагалгаа хийлгүүлсэн хүмүүст бол бид нар бас хийхгүй 2 жилээс дээш өнгөрчих юм бол болдог. Бид нар өөрсдөө эмчийнхаа хяналтын дотор хийдэг учраас бид нар бол арай хүндрэлийг бол гаргахгүй л арсыг чигшүүлнэ, хөгшрөлтийг удаашруулна гэсэн бас тийм ач холбогдол. Ерөнхийдөө бид түрүүн сая хэлсэн 40 минут цэвэрлэдэг. Энэ 40 минутын хугацаанд бид нар бараг 60-70 литр цэвэршүүлсэн ус хүнийтэй бүдүүн гэс рүү ороод гарч идэг. Энэ хугацаанд айгүйх усыг бас өөртөө чингээгээд авчдаг. Ерөнхийдөө хүний арс одоо хуурайшиж үрчлэйтэн гэдэг маань ус хүчиж хуурайшиж байгаатай л холбоотой байдаг. Тэрнээс гадна бид нар бас бүдүүн гэцэн дотор байгаа нэм бактери тэр хордлогыг хоруу чанартай зүйлсийг гадагшлуулснараа хүний нүүрэн дээр гардаг нөсөө, батга арилж өгдөг. Арьс бар харшилтай хүмүүс ч гэсэн харшлан үгүй болдог. Тэгэхээр ер нь бас хэдэн удаа явдгийн курс гэж байдгүй бас эмчилгээ хийхэд хэр хугацаа орох бол гэдэг. Одоо өдөр болго өтгөнөө гаргадаг хэвийн өтгөнөө гаргадаг хүмүүс бол улиралдаа нэг харин өтгөн хатдаг 7-8 хоногор гардггүй 3-4 хоног гардггүй заавал цай ууж нэг гаргадаг хүмүүс бол курс эмчилгээ 10 хоногийн зайтай 3-4 удаа курс эмчилгээгээр явцсны дараа бол түрүү нэг гөрөлц хөдөлгөөний сайжруулаад өчтдөг учраас ерөнхийдөө цаашдаа өөрөө өтгөнөө гаргах чадвар нь дээшлээд өгчдөг. Энэ эмчилгээ хийхэд ер нь үнийн хувьд ямар бол одоо бас хямдрал байгаа юу л гэд хүмүүс маань сонирхдаг шүү дээ. Манайх бол ерөнхийдөө 120 мянгаар хийгдэг байсан. Одоо бид нар 40% хямдрал зарлаад 80 мянгаар хийгдэж байгаа. За баярлалаа амчаа. Ингээд эрүүл амьдрал нэвтрүүлэг 100 эмэгтэйчүүд эмнэлгээс үзэж танд хүрлээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч
Таны эрүүл энхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг.